Оюун билэгт Монголын ард түмэндээ хаврын тэргүүн сарын шинийн нэгний энэ сайхан бэлэгтэй өдрийн мэндийг хүргье. Яг юм бүхэн өөрийн гэсэн амттай, өнгөтэй, үнэртэй. Яруу найрагч гэдэг утгаараа өнөөдөр бид бас эх орныг магтан дуулахаасаа илүү дээрээс нь хүн өөрөө эх орны үнэ цэн гэж ойлгодог миний хувьд. Хүмүүс олон янзаар илэрхийлдэг боловч өөрөөр хэлбэл зүрхнээс гарч байгаа, тархинаас гарч байгаа, хүнээс гарч байгаа бүх юм бүрэнхий хад байх, миний нутгийн урт сайхан тал байх, уужим сайхан хөндий байх. Үүн дотор онож төрнө, эх орныг олж төрнө гэдэг бол өөрийн хамгийн дээд хувь тохиол. Хорвоогийн тэнхлэг ээжийг чинь нилээж наран зүвэр гэхэд хатсуусан том эр шиг элгэндэн тэвэрч үлдэх ганц хүү минь чи шүү, эх орон минь ээ. Үүлсэн салхинаа гижигдүүлэн тэнгэрт зугаацдаг бурхны орон, уусан бэлдээн түшүүлэн газарт налайдаг Монгол нутаг, ижийгээ санасан үрсэд сүүн цацлын ивээлтэй өгөөмөр орон, эзнээ хүлээсэн морьд нь уяан дээрэн эргэцдэг Монгол нутгаа. Учран золгож уулзан баярлахын ерөөлт сар шинийн бэлэгдэлт энэ өдөр эрхэм ардын хаан бодлыг мялааж сонорыг сэргээе хэмээн найргийн тэнгэртэй эх орон утга уянгын нэвтрүүлгийг өргөн барьж байна. Болор үгсээр чагласан найргийн мөртүүдийг зүрхэнд тань шивнэхээр Болор цов наадмын шилдэг яруу найрагчид нэвтрүүлгийн маань хойморт заларлаа. Ерөөлт 8 тахилын тоогоор өлзийт бэлэгдэл оршоосон яруу тансаг шүлгэн мөртүүдийг тухлан сууж соёрхон болгооно. Эх орон гэдэг за хувь хүн тус бүрт бол өөр өөрийн өнгө аяс, өөр өөрийн өнгө будгаар, өөр өөрийн сэрэл мэдрэмж, өөр өөрийн сэтгэлгээ тий тэр дотоод ахуйгаараа одоо буудаг байх аа. Уулсаа харах бүрт, уулсынхаа тэр дотоод сайхныг мэдрэх бүрт, уулсынхаа тэр дотоод сэтгэлгээг зүрхнийхэн урагдал чиг хүлээж авах бүрт эх орны үнэ цэн надад илүүтэй их ирж, өглөөний нар тунгалагхан одоо тэр туяагаа асгаран гийх бүрд эх орны маань тэр эх орныхоо тухай бодох сэрэл мэдрэмж надад ирдэг. Уулсын сэтгэлгээний тэлэлтийг би дотоод ахуйгаасаа мэдэрдэг. Уулсыг хичнээн хайрлан ижий шигэн амраг бүсгүй шигэн санана. Уулс намайг яг л тэгж хайрлан толгод шигэн хэдэн зууны өмнө өврөөс нь алга болсон уусмал ягаан чулуу шигэн санан зүрхнийхэн хөндүүр шиг л хүлээж авнаа. Уулсын сэтгэлгээний тэлэлтийг энэрэн хайрлахын цаг хугацаанаас мэдэрдэг. Эрх жаахан өрмөн хүзүүнээс зүүгдэн шулганаад дээдийн жаргалыг амсдагч элэг зүрхний таталцлын гүүр ганихарлын дамжуурга модны үзүүрээс дэлхийн татах хүч шиг уулс ер бусаар соронзтон хасартаа энхрийлэн наадагдаа. Уулсын сэтгэлгээний тэлэлтийг омог бардамдын хөх дөлөн дундаас мэдэрдэг. Өөрөө өөрийг онж шатааж чадах эр зоригтон эрдэн энхэн замбууланд багтаж ядахад өмнө минь мэхийсэн олон сөхөрсөн согоо шиг санагдан хангайн буг шиг сэрвэлцэхэд өөрийн мэдэлгүй уулсын сүр хүчээр дутан жижигхэн толгодынх нь өвөрт нялх янзах шиг бохирон унадагдаа. Уулсын сэтгэлгээний тэлэлтийг гоо сайхны төгс илэрхийлээс мэдэрдэг. Эмзэг ялдан могтын 17 нас сэтгэлийн зовлон болж эгчим хонгор бүсгүйн уяхан айд ер бусын бие галбир нүдийг минь дахин сэлмээхэд цээжнийхэн гүнд уртаар санаалдаад зүрх минь уулсын зүг хэдийн алсарч оддог. Уулсын сэтгэлгээний тэлэлтийг яруу найргийнхаа аялгуут долгионоос мэдэрдэг. Хүмүүний ертөнцийг цагийн цагт гэрэлтүүлэн асаах эд шидийн наран бөмбөлөг цээжинд минь буйг хүслийн цэнхэр огторгуйд оюун бэлгийнхэн далжгүүрээр судрын чуулган тэтэмлэж явааг уулсал мэдэрнэ. Цагийн бодонд ч надаас өмнө мянга мянган жил. Найрагч нөхдийг минь ингэж л мэдэрч байсан биз ээ. Уулсын сэтгэлгээний тэлэлтийг. За, эх орны эрхэмсэг оршихуй Монгол монголоороо байх гэдэг бас их сайхан юм аа. Олон сайхан найрагч одоо ах нартайгаа эх орныхоо баруун хилээр явж байхад тэр одоо 10 баатар амиа өргөж эх орныхоо тусгаар тогтнолыг авч үлдсэн Байтаг богдын өвөр бил дээр надад бол нэг зүйл бодогдож байсан. Ширхэгхэн ганц чулууны үнэ цэн гэдгийг тэгэхэд л би одоо мэдэрч байлаа. Манай Монгол улс бол ер нь тайван сайхан өргөн уудам нутагтай. Одоо өргөн уудам уул нус газар шороогоор л их санал байна. Цэрэг эх оронч үзэл гэдэг маань цэрэг хүний хувьд эх орондоо өргөсөн цэргийн тангараг юм аа. Эх орон гэдэг дархан хилийн амгалан оршихуйгаас цэн алтнаас ч үнэтэй газар шороогоо бүтэн хайрлахуйгаас эхэлдэг билээ. Дархан хилийн торгон дээс алхах мөчид нутгаан сансан нулимс хоолой дээр торж харах нүдний үзүүрт төрсөн нутгийн бараа тодрон айсвий. Ингэж л дурлан санан тэмүүлж ирдэг эх орон минь та мөнхийн даллагатай. Монголыг монголоор нь үлдээх гэж хилийн зурвас эмжээр газрыг хэдэн бор цэрэг эмжиж зогсно. Тэгээд яруу найрагч Эрдэнэ нэг шүлэг байдаг юм а. Цэг зогсуулан буудуулсан ч сум хүрэхгүй цээжний минь алсад эх орон минь бий гэж. Тэгэхээр монгол хүний бахархал бол Монгол эх оронд хүн болж төрснөөр л бахархах байх. Суланган ус ханарч найгаад суугаад баймар нутгуудаа суусар булган хаахнаан байдаг бол суугаад хүлээмээр нутгуудаа хил манад зогсоо хөөрхөн бор цэрэгтэй нь хамт хүслийн эрхээр болдог бол дуулж өнжмөр нутаг байна. Шөнийн тэнгэрийнхэн оддыг хуйлаан тоолоод ширхгийг ч үлдээлгүй хувааж авмаар нутаг байна. Ангир шаргал наран яг хаанаас манддаг бол аньсах чавчилгүй угтаж хүлээмээр нутаг байна. Амраг хонгор түүнийгэн амрааж цурам хийлгээд амьдралдаан ганц шөнө хил манамаар нутаг байна. Салхин хүртэл урин дуудаад сайхан нутаг байна. Эргэж төрөхдөө эр болоод ирж манамаар хил байна. Хар өнгийн будгаа шөнийн гүнд уусгachаад хачин тунгалаг өглөөгүй зурж суuna. Мандамал цагаан гэгээ татуулан маргаашийг би бүтээж байна. Өнөгчлөн сэрэхүүдээ бүүвэнд аялсан үзэсгэлэнт ээжийн сэтгэлийг гэрэлтүүлж сүлдэндээ залбирсан Монгол түмнээ сэрэхээс өмнө сүүн гэгээ татуулан өглөөг би бүтээж байна. Үрийн гэгээнд болжимрын дуу аялуулж үнэн зэлэн дээр тугал мөөрүүлж ургын үзүүр салхи хэсгэрүүлж уяан дээр хөлөг мөр дүүрсүүлж гизгэн самнасан цэмцгэр бүсгүй шиг гэгээн өглөөг би зурж суuna. Шинэхэн мэндэлсэн хүүг алгандан тусан угтаж шиврээ борооны дуслыг санчигндан шингээж хайр дурлалыг шигтгээ болгон гэрэлтүүлж хамгийн сүүлчийн нулимсыг ч өнгө ялган зурж байна. Зүүдний үзүүрт бодол гэгэлзүүлэн зүрхний лүгшаанд амьсгал сэвэлзүүлэн шүүдрэн дунд цэцэгс зүүрмэглүүлэн одтой тэнгэрийн хоримойг сөхөж орчлонгийн өглөөг би бүтээж байна. Дүүрэн шаргал саранд бэрэн дүрж дүрэлзсэн цэнхэр дөлөнд шүлгээн бичиж амьд ертөнцийн зүүд жаргахаас өмнө амар амгалан өглөөг би зурж суuna. Би бол эх орныхоо ээж нь гэж бодож байна. Ээж хүн бол үрээ цаг ямагт нялхаар нь цаг ямагт энхрий дотноор санадаг. Тийм болохоор хүн болгон эх орноо үршгээ санавал илүү их хайр энхрийлэл эх орон маань элэг бүтэн энх амгалан байх байх аа гэж санадаг. Би эх орныхоо ээж нь. Бэтгэртлэн санаж амиан дэвсдэг эх нь хүүхэд шиг уйлж хөхөөн чинрүүлдэг шүү. Үр эх орон минь хүрэн толгойн шүүдрээр ээжийгээ хэзээ цайлах юм бэ? Ган зуд хоёрыг чинь гадуурхаагүй ээж чинь билээ би. Гал хийморь хоёроор он эхэн тэтгсэн үр билээ чи. Зовлон гуниг бүхнийг чинь сэтгэлдээ үүрсэн ээж чинь билээ би. Зоон дон тээж ачлах ганц үр минь билээ чи. Эх орон минь ээ. Ганган шарган янцгаалтанд чулуут сөнгөөн төрж галын дэнжийн бууцанд хурмаст хөллөх үүрээр араг түшсэн ижийдэн сүүн уяатай ирээд аньсага нээхийн цагтал чи төрсөн болохоор гоо торгон цэцэгтэй эх орон минь миний үр ороон голын чинь нүцгэн чулуудад зүйдэлтэй баривч сэглээ. Голлож манддаг наранд чинь цагаан сүүгэн өргөлөө. Гал гогцооруулан эргэх хөх салхийг чинь дээлийн гант тал эрхлүүллээ. Гангансаар үнэр болж буцдаг холын шувуудад чинь өлгийн дуугаан аяллаа. Үр орон минь ээ. Дүнчүүр оддын чинь гэгээнд дүүрэн жаргалтай гонхож долоон цагаан өвгнийг чинь залуу болгож хайрлаа. Бурханаас заяагдсан мөнх нас дүртэй хүн ч буцгаан умартан бум насалдаггүй ертөнцийн жамаа үр орон минь. Атаатан ирвэл амандаан чадалгүй нууж аврах ганц хүү минь чи шүү. Алтан удам эвдэрч ариун цус урсавч амьд л үлдэх ёстой үр минь шүү чи. Хорвоогийн тэнхлэг ээжийг чинь нилээж наран зүвэр гэхэд хатсуусан том эр шиг элгэндээ тэвэрч үлдэх ганц хүү минь чи шүү эх орон минь ээ. Хүн гэгч эх орноо шилд сонгож авдаггүй. Харин эх орон биднийг өлгийд нь тосч аваад өндөрлзөн өмгөөлж өсгөдөг юм. Ороо салхид тачигнах тугны чимээ шиг оддын туяатай галын амьсгалтай эх хэлээрэн уянгалан шүлэглэж Монгол нутгийн хүн болж төрнө гэдэг юутай их хувь тавилан бэ? Эх орныг олж төрнө гэдэг бол өөрийн хамгийн дээд хувь тохиол. Тэр тусмаа нар нь яаж манддгийг харах, тэнгэрийн заадас хэрхэн зураахыг үзэх ийм сайхан эх оронтой байна гэдэг бол монгол хүн болж төрсний гавьяа. Өнгөрсөн намар Японы нэг яруу найрагч ирээд уулга алдаж газар тэвэрч уйлж байхыг хараад бид нар ийм эх оронтой хүн шүү дээ гэж тэгж бахархаж одоо монгол хүн гэдгээрээ омогшиж тэнд одоо цээж бардам явах минь одоо эх орныхоо сайхны бас нэг бахархлыг тэнд хүнээр дамжуулж би өөртөө олж авч ирсэн л дээ. Далайн чимээ өмхөн живж байгаа арлын цахлайн сүрэг загасны тавилан шүтэж байхад далайн даалгүй унахдаа ч их газар мөргөх даанч агуу хувь тавилантай би сүүдэртэй шийтгэх итгэлгүй хүн төрөлхтний хормойгоос нар зүүгдэн жаргаж байхад шүүдрийн тунгалагыг туучин ижийдэн харьдаг хүүхэд багийн дурсамжтай би. Гүн сарны мандал руу чон харайх уулын хөндүр алтан цуурай дэлхий одоо ч шочиж байгаа. Үлгэр гэрлийн зай шахацлан ажил төрөх хүмүүс харанхуйг зөвхөн гуниж байхад түнэр ойн цоорхой дүүдэг ноцоон өглөөг үзэх эхийн их ерөөлтэй би. Хүмүүс аз жаргалтай хөөцөлдөн тоглож нэгэн насны үйлийг эдэлж байхад навчны хонхорхой тэнгэрийн дагны нулимс хонохыг харж холын бурхдын гоо үзэсгэлэнтэй нэгддэг би. Хүмүүс дэлхийн хэвлий рүү буушаагааж ариун бүхнийг олзолж явхад хүсэл тэнгисийн эрэг дээр нар асган тоглож суудаг. Хаадын хааны соёрхсон дүүрэн их амар амгалантай би. Далайн чимээ өмхөн живж байгаа арлын цахлайн сүрэг загасны тавилан шүтэж байхад далайн даалгүй унах их газар мөргөх даанч агуу хувь тавилантай би. Өглөө бүхний энгэрийг нараар шагнасан өвс бүхний толгойг шүүдрээр нялаасан энэ сайхан Монгол эх оронд минь бас шинэ сар айлчлан ирж байна. Өргөн олныхоо сайн сайхны төлөө өглөөг одоо цайлж цай сувийнхаа дээжийг өргөдөг. Ижийгээрэн үргэлж дандаа төсөөлөх дуртай. Миний эх орон бол. Надаас хэзээ ч ургахгүй үр минь эсвэл нутгаадаа тэмцэн гүйх морь, нууран амраах шувуу, тийм ээ? Эх орныг бас яг өөрийнхөөрөө ингээд төсөөлөх юм бол яг миний хайртай бүхэн миний эх орон юм аа. Энгэрийн хоёр толгод данжилан эвэлгэж хөрвөөсөн охин үр минь эгмэн дээрээс минь наран ургуулж элгийг минь цайлгасан нялх үр минь ижийн охиндоо сүү зөөн хувьтгалын бурхдаас сөгдөн гуйж хурууныхаа ганцхан өндгөн дээр хөө зүслэн бор халзан туулайхан болгоод бүүэн дуугаар чамдаан сүү зөөн өөд алтан нарны цацраг бүхэнд үр чинийхэн жихийг тохохдоо үнсэхэд зөөлхөн гэж хацрыг чинь заасан өмөлзөл чамд минь сүү зөөн бороонд тусалдаж боргон жингэндэг бойтогны хөөрхөн хонхон дотор чинь бор шувуун дэжийн үүр зассан бодвол чамд минь сүү зөөн атга мэхээр ижийдэн би аваад явъя амандаан бүр хүлхээд явъя амуу цагаан хулганд өгье ангавал чамд минь сүү зөөг ижийнхээ эзгүйд эвийн өр минь эрдэнийн ганжирт эрхээр минь саатаарай 108 дахь эрхний буурнуус зул цагаахан сүү эвлэнэ сааталгүй ижийн эрхийн хооронд сайлынхаан дээлэнд чамайгаан боолоо зүс гандмал тэр дээлний зүүн хоримооноос сүү эвлэнэ 15-ны саран гажвал ангана гэж үгүй үр минь цав цагааны тэргүүнд сөгдвөл цангана гэж үгүй үр минь үнэн амгалан нар минь үүр үүрийн гэгээн дор ижийн үсэн дүрээд өтөлхийн цагт өдөр өдрийн наран дор ижийн өмссөн насаа гандаахын цагт ургахын улаан наран зүгээс учирлын гинэн солонгод дэлгэж эртлэн тассан сэтгэл мялааж ижийдэл чи минь сүү зөөн үр минь өлгийн доон мандсан нар минь ээ. Урсгал дөлгөөн мөрөн шигээ урхин хаврын цэнхэр аялгуу шиг далжигүүр цэцэм уудам талын хаан алсын зэрэглээ шиг тунгалаг ариун үнэн зөв амьдрахсан эх орон минь ээ. Дэлхийн энтэй орших Монгол байхсан эх орон минь. Нэгэнтээ дэлхийн талыг өвдгөн дороон хомсон их хаад минь энэ Монголыг бүтэн байлгахын тулд эх хэлийг нь дэлхийн хэл болгож энэ их монгол генийг нь дэлхийн ген болгох юмсан гэсэн мөрөөдөлтэй байдаг байсан байж мэднэ. Энэ бахархал нь соёл болдог. Энэ их бахархал нь цус болдог. Энэ их бахархал нь хэл болдог. Энэ их даяарчлалын ай давалгаанд эх хэлний минь нилээдгүй хэсэг үүгдэн тэнд сэлж биш живж одлоо. Дэлхий дээр цөөхөн хэдэн оронд байдаг дөрвөн улирал ээлжилдэг. Тэр нь бүр хоёр туйл болж ээлжилдэг. Энэ оронд их хүйтнээ давж гаргасны баяр юм уу даа гэж ингэж боддог. Ижийдэн золгож, элэн цуланц даан золгож, ах дүүгэн мэдлцдэг ийм их баяр учраас энэ ганцхан баярлаа зогсохгүй их ухаарлын баяр болов уу гэж би ингэж сэтгэж байгаа юм. Буруу бүхэн минь чулуудна, бухимдал болоод үзэн ядалт минь хададна. Буй бүхэн минь хөвч тай болоосой. Өвгөн бүргэд үүрэндэн тулсан амгалантай, үлгэр манан ташааг нь нороосон үзэмжтэй уулстайгаа л ижилхэн сүмдэрлэмээр байна. Халуун хайр минь ундаргана, хагацал болоод уйтгар гуниг минь хайргана, хамаг бүхэн минь зүлэг ширэг болоосой. Холын эрэлчин хүлгээн амрааж үдлэхдээ цангаагаан биш алжаалаан тайлж морддог. Хосоор шуудан үрстэйгээ хамт цэнгэлдэж усанд минь биш жаргалд минь живх шахдаг. Мөрөнтэйгөө л ижилхэн халигимаар байна. Хайртынхаа нүд шиг тунгалаг урсгалаараа буруугийн хэрийг угааж хагацахын учиргүй амрагласан соёмбоныхоо загсыг наадуулгасан мөрөн шигээ л тунгалаг баймаар байна. Инээд хөөр аз жаргал минь аги гангана. Эзэрхэг болоод дураараа ааш минь эрэмгий салхин болж элгэмсэг дотн бүхэн минь таана хүмүүлд хувилаасай. Бөмбөй цагаан гэрт нь тэнгэрийн үрс төрж бүүвэ бүү айнарт нь цэцгийн ижий амарчсан хээр тал шигээ л цэлиймээр байна. Гандрас цагаан зэрэглээндээ харь санааг төөрүүлж ганган шаавай хүүсэнд нь шамблын хаалгыг нуусан танал шигэнд уужим болмоор байна. Ээтэн гутлын мөр элж шиг ирсээр тугаан өргүүлсэн эргэх цагийн хүрдэн наран гэрэлт хаддаар ургаан мануулсан алаг адуу шиг дэлхийн агаар дэлгүүр магнай аяс ангирхан дорнын алаг адуу шиг дэлхийн агаар дэлгүүр магнай аяс ангирхан дорнын аюулхай нимгэн зулай Монгол шигээн л болмоор байна. Хэцуул хэнтий хангай шигээн өндөр сүлдтэй Монгол баймаар байна. Хэрлэн онон эмнэг горих шигээн тунгалаг цустай Монгол баймаар байна. Хээр тал миний шарга шигээн илэрхий төртэй Монгол баймаар байна. Хинч харсан хурмстын суу Монгол төрхтэй Монгол баймаар байна. Тэргүүн өндөр дээдс минь нууц судартаан ханхайж тэнгэр хөх заяанд минь бусдын хийморь асаагүй дээдсийн сэдэл их ухайдаан далай их төрлөг болж дэлхийг хаанчлах зарлигаан үл мурдсан хөх Монгол баймаар байна. Чадахгүй бол үхмээр байна. Дүүрээд ирсэн нулимс нь адрын мөнгөн дусал байдаг. Аргадаад зэмлэх аялгуу нь хүлгийн алтан татлага байдаг. Эх орны минь сэрж мандсан түүх Монгол бахархлаар үргэлжилнэ. Элэг нэгтнээ хайрлах халуун цуст бүхний зүрхний толион дээр ноцох чин сэтгэлийн галан хүртэл Монгол омогшлоор дүрэлздэг юм. Хоролцоон дор аргал төлсөн нүүдэлчний хойморт мандсан нарыг нь дагаж өссөн юм болохоор хомоол үнэртсэн тостой бор Монголдон хийморийн гэгээн барцаг шиг дэрвж өссөн юм болохоор гунигийн саарл мананд бүдчиж явахын цагт нутгийн хөхүүлсэн салхиараа аргаддаг болохоор гурван усны нэрмэлд халамцаж явахын цагт нулимст хөхүүлсэн жавраараа алгаддаг юм болохоор өвөгдийнхөн сүнстэй нь л нутагтаан эзэн нь би гэж өвчүү юугэн дэлдэн омогшихгүй яах юм бэ? Өнчин ганцхан чулууг нь бүтэн байлгахын төлөө үхэж би чадна гэж өнгөрөхгүй яах юм бэ? Миний Монголоос өөр ширэн зодогны ширээсийг тасалж хэн чадах юм бэ? Шимийн нэрмэл халамцчхаад уртын шуранхайг аялж хэн чадах юм бэ? Мой нэгэн ижийгээс минь өөр надад шүтээн хэн байх юм бэ? Монголжингоогоос минь өөр намайг дурлуулж хэн чадах юм бэ? Дэлхийн хаан ч гэсэн миний Монгол нутгийн дэрвгэр хархан нүдтэй зураг шиг охид байна уу? Үзээдгүй. Дэргэж гарах аялгуунд нь энгэн тэмээч уйлдаг. Дэндүү яруухан эгшигтэй хуур гэж байна уу? Сонсоод өгье. Арван галавын тэртээгээс бие биесээ хөнөөж аль ч улс гүрний авхсан гэж шундаг алттай чулуугаар чинь би бага байхдаа аараг толгодынхоо энгэрт. Гэр барьж тоглодог байлаа. Ганцны вог шиг амьдрал зоргоор нэг явахгүй юм бол, галуу гангансан энэ нутагтаа дураар нэг жаргахгүй юм бол, суугаа ус зогсооногчдог үгдийнхөн удам нь би гэж, судсандаан чонын цустай хиймэрлэг түмний үр нь би гэж, магтаал зэмлэл хоёрт буяныг нь даах хүү нь би гэж, марал гурван оддын дор цээжин дэлдээд яах юм бэ? Бүлээн судсаар минь сусарсдаггүй юм, бүрчэн шогшиж явдгийм, голт зүрхэнд минь ус хурдгүй юм, гооморл зогсож байдгийм. Оосор бүчгүй орчлонд би омгорхож амьдрахгүй яах юм бэ? Долоон бурхны дор би домгорхож гайхуулахгүй яах юм бэ? Морин туурайнд цэцэг нь бүтэн үлддэг Монголороо бид бас омогшихгүй яах юм бэ? Эх орон гэдэг бол хүний зүрхэнд байдаг. Миний гэсэн бүх юмыг багтаасан тийм хамгийн ариун нандин зүйл гэж эх орны тухай боддог. Зүрхэндээ эсгэж тархиндаа нэрж гаргаж байгаа бүх юм. Өөрөөр хэлбэл зүрхнээс гарч байгаа, тархинаас гарч байгаа, хүнээс гарч байгаа бүх юм эх орны төлөө гэсэн зүрх сэтгэлээр, эх орны төлөө гэсэн бодлоор хийгддэг болов уу гэж ингэж би боддгийн. Монгол гэдэг агваа тийм соёл иргэншил бас оршин тохинож ирсний, бас оршин тохинож байгаагийн бэлэг тэмдэг гэж боддог. А нөгөө талаараа цагаан сар гэдэг бол Монгол улсын иргэн бүхэн би тусгаар тогтносон Монгол улсын эзэн юм шүү гэдгээ мэдэрдэг. Тэнгэрийн доор одоо нарны доор хуулийн доор амьдрахдаа одоо хэнээс ч хараат биш эцэг өвгдийнхөө өвгд эцсийнхээ амь нас одоо нэгэн амьдралаа зориулж бидэнд үлдээсэн энэ эрх чөлөө тусгаар тогтнол газар шороогоороо өөрсдийнхөө одоо ёс заншлаар эх орноороо бахархах тийм сайхан баяраа л гэж ингэж боддог. Эх орныг би Монгол хүн бүхний оюун сэтгэлгээ, тэр оюун санааны тусгаар тогтнолд бас оршиж байдаг болов уу гэж ингэж боддгийн. Эхлээд хүн өөрийгөө мэдэрч, оюун бодол дотоод сэтгэлийн уншиж байж дараа нь эх орноо уншиж чаддаг, эх орноо ер бусаар хайрлаж чаддаг, эх орныхоо үнэ цэнийг жинхэнэ утгаар нь мэдэрч чаддаг. Гэгээрэл мөн чанар эх орон. Салхины эрчимлэг долгион бодлын цээлд шувуу болох, сарны зөөлөн урсгал сэтгэлийн цаана аян гадил гялбах, хамаг хүчээрээ дуулсан дуу минь газрын цээжинд цуурайлгаан болох, харанхуй дасаасан дэнгийн гэрэл тэнгэрийн хөмсгөнд сүүмэлцээр л байх гэгээрэл мөн чанар эх орон. 15 та охидын догдлол энгэрийн халаасан тавчуулагдан халуу дүүгэх, адуу хонсон хөндийн жавар зүүдний эдлэнд унаж дотроосоо шатаж гэрэлтэх, намар оройн бударх цас үсний үзүүрт тогтож өдөр сараар хайлахгүй удах, надад дурласан бүсгүйн харц үүлэн чөлөөний нар мэт гэнэт далдаас төөнөх гэгээрэл мөн чанар эх орон. Хэзээ ч уулзаагүй ээждээ зориулсан андын минь шүлэг, хээрийн салхитай сэвэлзэн энгэр цээжийг минь норгох, урсгал голын чулуунд хайрын нэрлэн шингээсэн хүлэг морь улирлын сайханд цаг хугацааны мөнгөн сэрвэлэг дуугаргыг хүлээх гэгээрэл мөн чанар эх орон. ертөнцийг таньсан гэмээр марал буг уулсын тэртээгээс манантан үзэгдэхэд ерийн нэг сайхан ижий хүүгэн сарвчлан дорн зүгт хараа бэлчээх, өлмий дороос ногоо ургах нь үүлсийн цаан сарнисан орон зайн тунгалагт мэдрэгдэж өнгө дорчлонд юм бүхэн утга учиртайг сануулан нэгэн цэгтэл огтлолцох гэгээрэл мөн чанар эх орон. Хамгийн гол нь бид бүхэн эх түүхийн мэдрэх, Тэндээс л эх оронч үзлийн шижим эхэлнэ. Эх түүхээ мэдрэх, өв соёлоо мэдрэх тийм. Эндээс л одоо эх оронч үзлийн тэр одоо шижим эхэлнэ гэж ингэж ойлгогдож байна. Монголын одоо нууц товчооноос их эзэн Чингис хааныхаа тэр ариун сүншигтэй тэр сайхан одоо өв соёлоос алтан ургийнхны үеийн үед одоо баримтаглаж ирсэн тэр судар номоос л тэр эх орны үндэс нь тусгаар тогтнолын үндэс нь эхэлдэг. Урин цаг сайн сайхан бүхэнд хөтлөн бөгэлтгэх сар шинийн бэлэгдэлтийн өдөр дэлхийн цээжин завилд суусан бурхны дүртэй харагдах найргийн тэнгэртэй эх орондоо шүлгэн цацлыг дээжлэн өргөлөө. Найр хөгжөөж хуур амьлуулсан гэрийн тань хойморт гэгээ болж таны талалд нийцсэн гэдэгт гүнэн итгэнэ. Гагцхүү Монгол орны тэнгэр хангаа уярсан ерөөлт цаг дор гарч байгаа жилийн өнгө төрхийг хэлэлцэн эрхэм бэлэгдэлтэй энгүй сайхан шинэлээрэй.